Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ имшил байна. За өнөөдөр 3 сарын 1-ний өдөр. 3 сарын 1-ний өдөр учраас ер нь л энэ сард маш гой гой зүйлс төлөвлөсөн. Энэ сараас би влого хийж эхэлж байгаа. Тийм учраас та бүхэнтэй 3 сарын 1-ний өдөржингөө хийх влог үргэх гэсэн. Өнөөдөр би маш олон ажилтай. Эхнээс нь дуртай. Би яг одоо ганд нуруу яваа сормосоо хийх гэж байна. Одоогийн миний байгаа сормос ер нь л юм байна. Ямар ч сормосгүй гэдэггүй. Тэгээд ингээд хит хитхээ сормос байгаа. Тэгэд энэ нь болохоор ингээд гадуур явж манхад story хийхэд жоохон тэнэг харагдаад. Тэг хүмүүс над руу хөөе сормосоо нөхүүлээ чи гэж бичиж орч ирээд байгаа юм гахаад байгаа. За тэгээд хоёр дахь ажлын болохоор сормосоо хийлгэж би шууд makeup model болж байгаа өнөөдөр. Тэгэд makeup-ийн model болж байгаа дээрээ би өөрөө гоё ирээс гоё зурагтай болно. Тэгээд би өөрөө гоё makeup-д бол өнөөдөр гоё нэг юм нээлтэнд очих учраас бас makeup-нада хэрэгтэй. За тэгээд тэр makeup-а хийлгэх нь ардаас нь шууд би нэг LPG-ний газар авахгүй одоо нөгөө ингэ би ингээд амар гоё тураадаг. Тэгээд одоо бүкс өргөдөг те. Ер нь бол ингэ бид амар хэрэгтэй. А зөндөө олон үйлчилгээ хийдэг нэг газар очиж үзтээ энэ газар очино. За тэгээ энэ газар очиж уулзаад ер нь бол нэг хамтарч ажилламаар байгаа би. Тэгээд яаж хэрхэн хамтарч ажиллах вэ гэдэг талаараа би бас ярих гэж бодож байгаа. Тэгээд очиж уулзна. За энэний ардаас шууд би Ruby Rose гэдэг makeup brand гэдэг штеп. Тэгээд тэр брендийн одоо нээлтэнд нь өргөцсөн байгаа. Тэгээд тэр брендийн нээлтэнд очих болно. Тэгэхээр ер нь бол яг энэ дөрвөн ажил бол өнөөдрийн хамгийн чухал ажил. За тэгээд дээрэс нь би дэглэм илүүлсэн байгаа. Хэрвээ та нар одоо ингэж мэдж байгаа бол яг энэний дараа орох юм бол өмнө орох юм бол за энийг мэдхгүй явчихсан энэ влог хэрвээ орцсон байх юм бол тэгээд энэний өмнө юм уу дараа нь юм уу миний турах дэглэм хэрэгжүүлсэн влог орох болно. Тэгэхээр хэрвээ влог ороход өмнө нь орцсон байх юм бол өмнө нь байгаа шүү. Бидээд өмнө нь орцсон байх юм бол линкийг нь оруулт өчий. А хэрвээ дараа орох байгаа бол subscribe дараад дараа орох турах дэглэмийг үзэх үзээрэй. Би сүүлээд нийллэн турж байгаа бүр маш их турж байгаа. Тэгэд ер нь л нийллэн хичээж байгаа. Тэрнийхээ одоо влог байдлаар би хэрэгжүүлж үзэж байгаа. Тэгэхээр тэдрэгээ та бүхэнд хуваалцсан тийм бүр ингээ айгүй гоё 7 хоног юм 10 хоногийн влог байх болно. Тэгэхээр тэрийг би бас давхар аваад явж байгаа учраас та бүхэн маань тэрийг үзээрэй. Тэгээ өнөөдрийн ажлууд руу явцгаая. Яна 2 минут ярьчлаа штт ингээд. Та нар сонссон болов уу гэдэгхгүй. За энэ хүртэл сонссон бүх хүмүүс тарчих шүү. Ярьчих шүү. За тэгээ бүгд дээрээ гарцгаая. Гэрээсээ гараа сармаас хилэгдэх. Сармаас хилэгдэх газар их гандан дэдэг. Хаартын оршууд. За. За одоо юм ярихгүй. За тэгээ баяртай сармаас хилэгдэх болцгаая. За гэрээсээ гараад ирсэн. Одоо сармаас руугаа явах гэж байна. Нүрэ будаагүй болохоор шилтэй гараад ирлээ. Тэгээ одоо энэ чинээс сугаад явна. Өнөөдөр аутфит нэг юм хүү. Өсгөлөг готл. Өсгөлөг готлны юм. Харагдсан уу? Өсгөлөг готлны юм. Тэгээд хар үлийн доктортой циркотэй. Тэгээд энэ цагаан өнгийн дарын өпгтэй. Тэгээд дотоороо цагаан өнгийн цамцтай хосоорахгүй юм аа. Тэгээд гадуур юм хар күртэг. Тэгээд малгай байхгүй болохоор чи хөдөчлөө. Тэгээд зүгх. Тэгэл нэг юм их үтэй. За тэгээд ороод ирлээ. Шал өөр болцох юм. Сарын өмнө хэлчихсэн. Сарын дотор ороод ингээл шал өөр орчинтой болцох юм. Харуул хий заяа. Ийм гой болсон ш таардаа. Энд чинь суудалтай. Энэ угаасаа байсталтай. Гэтэ ингээд юм хүнлэн байдаг гэсэхгүй. Ийм байдаг гэсэхгүй. Тэгсэн чинь ингээд нааш хараад судлаа даа нэмчих. За манай ихч. Аа. Масар уу тэгч өнө хөрх ашигтай. За утвит бүтнээр нь харуулна гэсэн. За дохонд ийм байна. Тэг сормол ийм байгаа. Тэг одоо хилэгч гарч ирнэ. Хөөрхөн болчоод тий. Хөөрхөн болчоод. Миний сормосны ялгыг карта танаар энэ ингээ хилэгцэн заац хилээдч. Тэг ингээ амар өөр австы. Хамаагүй угаасаа яагаад сормос хилэгдэх нь ойлгомжтой байц тий. Миний хүмсэг сармус болцсон. Би хүмсэхгүй бас хим илгцэн. Миний хүмсэг янзлаад өгсөн. Ямар гоё анзалч ба. Би бүр амар лаг хүмсэгт олчлаад өгөө. Тэгээд надад юм юу гэсэн. Сам. Тэгээд энэ болохоро аква салоны маань одоо юу? Заварчилгаа. Тэгээд сармусаа хэрхэн арчлах вэ гэдэг заварчилгаа гэдэг. Тэгээ ингээд нийтдээ 6 төрлийн заварчилгаатай. Энэ зааврууд ингээд амар хөрхөн. За одоо бүгд ирээ мейкап ха салон руу явцгаая. Би угаасаа цагаас хоцорцсон. Тэгэхээр гэлзээдөө. Тэгээ явцгаая. За сайн төгсөөд драмын театрын энэ хүрээд ирлээ. Одоо нүүр будуулах хүмүүс маань драмын театрын хажууд хоёр хавар
Соёмп Тавар гэ байдаг гинэ тэр нь хайгаа явж байна. Тэгээ одоо ороод нүрээ бүрдүүлсэн да. Соёмп Таварыг ин гэж ботсон юм лээ. Муу юм уу биш юм уу сайн мэдэхгүй байна. Одоо ямар ч гэсэн олноо. За мейкап артист дээр ирсэн юм. Соёмп Таварын хоёр дахь хэсэгтэй. Тэг гэрэлтэй очинд ороод ирсэн чинь аяг гоё юм. Нүх хүмсэхний юм аяг гоё очиж. Тэ сүрэ тавчаад ямар ч гэсэн гоё ирсэд хийн. Тэ тэрийг үзэрээ гэдэг. За. Тэ юм гоё төлтэй ийм гэрэлтэй төлөнд бас амар туртай. Тэ сүрэ тавчууд болцгаа. Одоо үгүй яг л жүгэн гинэ. Сул тасан юм уу гэсэн. Би шүтэн үү гэдэг. Миний бодолд юм болсон. Тэр бүр амар хөөрхөн болчихлоо. Миний үгс амар гоё болсон. Thank you. За одоо явцгаа. Аа, ямар сексэр. Мишэл угаасаа секси байх. Эхтэй хүн. Ойлгосон. Тэгэхээр бүгд ирээд үргэлж секси байцгаая. Би танарт шилжүүлж харуулъя. Яг энэ мэдлэгэн дээр. Та нар миний уруудыг миний хөвсөлтөд орчих. За одоо манайхаа нөгөө газартаагаа очиж уулцсан бисээ залгцсан. Тэгээд байж ин гэсэн би нүлээ хоцорцсон. Тэгээд тэрэн дээр байж ин гэсэн учраас би одоо шууд яваад уулцах гэж алхаа явчих. Гадаа бүр амар гоё юм. Тэгээд жоохон алхах гэж хийдэг. Тэгээд алхаа явчих. Тэшээ бараг алхаж очихно. Тэгээд тэрний дараа шууд руби рүүс нээлт очих хэрэгтэй. Яа өнөөдрийн ажил амар их мөртлөө маш гоё юмлаа. За ирчлээ. Тэгээ та бүхэнд одоо харуулъя. Айгуу гоё гадаад орчин те. Гадаа нэг юм лаг юм те. Тэгээ нөгөө голтой вилэд штэ. Голтой вилэд яг урттал нь баруун талд нь байд юм байна. Тэг мангар цэвэрхэн орчин те. Ямар ч зэхнээс нь танарт харуулъя. Надаа хамгийн таалагдчих байгаа миний тойл. Энэ тойл ингээ мангар хөрхөн. Тэг угаасаа бид нэр тойлонд дуртай. Тойлонд маяглах дуртай. Тэгэхээр энэ ингээ харагдана. Тэгээ тойлонд ингээ хөрхөн харагдана. Тэгээд орч ирэнгүүт юм хөрхөн хэсгүүд те. Тэгээд энэ хавар ингээ хиний өрөлд хорын чинээс эхэлт юм бэ. Тэгээд ингээд оронгууд энэ болохороо сормосны өрөө гэсэн. Сормос хийдэг. Тэгээд энэ сормосны өрөө гэсэн. За тэгээд цаашаа явах юм бол энэ чи мейкап өрөө. Мейкап хийдэг бас. За тэгээд энэ чинь удагтаж аваа. За энэ чинь болохороо маникюрны тэ маникюр нь хоороо хоёр хүн сууж байна. Айгу олон өнгийн сонголттэй. Тэгээ чи бүгдийг энэ бодод тавьчих. За тэгээ энэ ч болохоор педикюртэй. Педикюрт нь хүн байгаа учраас харуулж яах юм. Яг педикюр байдаг шиг л байгаа гэсэн үг. Тэгээ хөрхэн зурагтай. За энэ өрөөнд нь болохоор энэ чи өгцөг өрөөтөө булчин чангалдаг. Тэгээд хөвлөлийн болон өгцгэн дээр тавьж болдог гэсэн. Би энэ ч орох жоо хөвлөлийн болон өгцгэний булчинтай болох юм бол ялангуяа өгцгэний булчинтай болох нь энэ хэрэгтэй. Тэгээд энэ ч болохоор гоо сайхных нь хэрэг. Сайн уу гэрээ. Сайн уу. За энэ л хараа тахилна. Итаяр сайн болсон. За тэгээд энэ өрөө болохоор энэ ч нь болохоор ийм турах савнтай.
энэ савн нэгүүд дэжгөөд энэгээр ингээ гарна гарна тэгээд толгой нь гарна тэгээд суугаад ингээ битүү савнд 15-20 минут суух боломжтой. За энэ шиг болохоор LPG аппарат гэдэг. LPG аппарат нь болохоор бас ингээ хоёр хүний судалтай. Тэгээд LPG-нд болохоор шууд ингээ орох боломжтой. Тэгэхин чинь амар хөөрхөн жижигхэн талтай заа юу. Энд яг ингээж л гарч ирнэ. Тэгээд яг ийм газар ирж уулзлаа. Ямар ч гэсэн дараа дараагийн влогуудаар та нартыг нүүцүүг өргөх хэллий. Тэгээд энэ саван LPG-г бүгдийг нь харалнаа. За тэгээд дараа дараагийн влогуудаар та бүхний төвөл ажиллагааг бас илүү дэлгэрэнгүй харуулад, яг үйлчилгээнүүдэд нь ороод, үр дүнгийн харуулад явах. Та нар мэдчихээ бол би угаас өгчөвтэй болохыг амар хүсэж байгаа. Тэгээд өгчөвний тасгал айгүйх хийж байгаа. Тэрэн дээр бол бүр үнэхээр хэцүүдж байгаа. Тийм учраас давхар тасгал хийх хайжуугаар давхар яг өөрийнхөө дэмжих, булчин гаргах дээрээ дэмжих янз бүр үйлчилгээнд орох юм болно гэдэг зүгээр санагдаж байгаа. Тэгэхээр эднийхээ гэрч сонирхлоо. Тэгээ одоо бүгд ирээд дараагийн үйл ажиллагаа болох руу би рүүс ийм нээлтэн татцгаая. Би бүр амшигтай хоцорч юм тэгэхээр хамтдаа авцгаая. Загаж чирээ таксинд цуцсан. Тэгээ одоо руу би рүүс рүү явчихна. Руу би рүүсийн нээлт цаа би залгаж асуусан. 9 цаг хүртэл төгслөн гэсэн. Тэгэхээр би одоо очиж амжин. Одоо цаг 7:33 минут болчихно. Тэгээд 9 хүртэл очиод амжичих хэрэгтэй байна. Тэгээд бас дээрэс нь Uber Eats дээр хямдрал зарлсан байгаа. Тэгээд би хэдийн авч магадгүй. Тэгэд үнэхээр одоо таалагдах нь таалагдахгүй нь харах хэвээр. Яг тэгвэл биний анх удаа турш үзэж байгаа makeup brand. Тэгээд цаашдаа бид нар яг яаж ажиллах нь вэ гэдэг нь аягүй сонирхолтой санагдчихна надад. Тэгээд би бас хамтар ажиллах тал дээр ярих гэж өнөөдөр нь аимшигтай олон хамтарлууд ярьлаа. Тэгээд ойсан. Би өнөөдөр нэр makeup хийлгэсэн гэж штеп. Makeup хийлгэхийг сарын хугацаанд makeup хийлгүүлгийг гэж ярьсан. Өдөр болгон эсвэл яг нэг ажилтай хэдэн өдрүүдэд 7 нот нэг 3-аас 5 удаа ч юм уу тиймэрхүү байдлаар makeup хийлгүүлъя гэд үнэ тохироод ер нь сарын хугацаанд яг нэг 20 удаа makeup хийлгүүлэхэд ингээд цалинжуулаад ажиллая гэдэг байдлаар би ярьсан. Тэгээд ер нь бол одоогоос нэлээд гой гой контентууд би бодож байгаа. Тэгээд маш том том хамтарлууд бас яригдчихж байгаа. Тэгээд ер нь л одоо утгагүй блог зөндөө бол юм хөрөх байх. Тэгээд Instagram-аар ч гэсэн нэлээд бол юм их байх. Тэгэхээр энэ чинь миний Instagram гарч ирнэ иш ороод гүлэж иж болно шүү. Reels-ээр маш олон гой гой юм төрвнэ. Тэр өөр өөртөө очиод уулзгаа. Зөндөө ятарч. За хорооллын 8-р дэлгүүртэй хүрээд ирсэн. Ruby Rose Makeup Brand-ийн шинэ нээлтэнд үлцэрч аа салбарынхаа нээлт. Тэгээд салбарынхаа нээлт учраас нааг өрсөн. Би хүрээд ирсэн. Аягүй гоё ягаан нар төгчүүлж байгаа тэр хойно гүн суугаад зураг авах боломжтой. Энэ зураг авах боломжтой гэсэн байл биш үү? Тийм, байнга байна. Тэгэхээр та нарыг зураг авах болоорой. Айгүй бол шинэ бүтээгдэхүүнүүд бас гарсан байна. Тэгээд нөх болохоор 100% веган бүтээгдэхүүнүүдтэй. Амтэн дээр туршилт хийдэггүй. Тэгэхээр айгүй таалагддаг юм энэ. Тэгээд энэ чинь скин кэрийнхаа тавцсан. Энэ чинь мейкапудаа ингэ бүгднийх нь тестертэй тавцсан. Тэгээд тестрүүд нь айгүй таалагдчихээн. Ямар ч гэсэн би өөртөө беж өнгөтэй уралын будаг авъя гэж бодчихээн. Олли надаа гарын билег өсөж маск гэсэн. Тэгээ маск нэрвэлж үзнэ. За тэгээд ямар ч үсэн өнөөдрийн ажлууд айгүй гоёлаа. Тэгээ чи юм гоё гэрлэн. Надад юм гоё харагдвална. Тэгээ чи бас юм талтай. Энэ толон дээр нь та нар ирээд бэрхшлиг мэрхлэг хийж болно. Мейкап хийгээ сууж болно. Тэгээ мейкапа хийчихээд бүтээгдэхүүнүүдээ авч болох юм байна. За тэгээд ямар ч үсэн өнөөдөр өглөөнөөс хойш бүр ийм амар шахуу хуваартай байлаа. Амар гоёлаа. Тэгээ та нартай гаж хэлсэндээ юм удаа уулзаагүй тэгээд ийм влогоор уулзч байгаад амар баяртай байсан. Тэгээд ямар ч гэсэн одоо бид нэрийг гэрлэгөө хараад скин кэрэ хийвэл хийгээд хийхгүй бол хийхгүй. Тэгээд анадад нэрэ 2-3 газраас бэлэг ирсэн байсан. Тэгээд тэр бэлэгнүүдийг бүгд өчт анбоксинг хийж үзье. Тэгээд анбоксинг хийж үзээд бүнд онцгана. Тэгээд одоо надад хит хитэн газраас бэлэг ирсэн байсан. Тэгээд тэрийг анбоксинг хийж үзцгээе. Тэгээд орой болсон болохоор гэрэл жоохон таруу байна. Тэгээд тэрийг болохоорой. За эхлээд ийм харган гэдэг брэндээс одоо тийм том хайрцагтай бэлэг ирсэн. Тийм тийм түүхэн бэлэг. Тэгээд эднийх айгүй хөөрхөн над руу яг ийм текст биччихсэн. Тэгээд энийг та нар тосож яваад уншаарай. Надад айгүй таалагдсан. Тийм яг бүх юмнууд нь нэлээ одоо ашгийнхаа хэдэн хувь нь хандив бит юм бэлээ. Тэр нь айгүй таалагдсан. За. Амар хөөрхөн. Ямар хөрхийн дараа? Яа өрх
өрхөн цөөх хэрсэн байна. Амар өрхөн өргөчтэй. Айгу хөрхөн. Ингээн харганыг битцэн. Битвэл нэг айгу хөрхөн. Ингээ чарагдах юм байна. За энэ яварчсан эхнийх нь пакэж тэгээ. Дараагийнх нь болохоор надад Flame Store-ын шинээр нээж аа би ойлготоор шинээр нээж аваа газар гэж ойлгосон. Тэгэд энийг задлаад ингээд урцсан байна. Тэг юм урцсан энийг ингээд хамт бас unboxing хийцгээе. Энэ дотор болохоор айгүй их юм байсан. Би өчигдөр задлсан баггүй. Тэгээд өчигдөр би буцаагаад байранд нь хий гэсэн чи ерөөсөө байранд орохгүй байсан. Тэгээд энийг ингээд хадгалцсан. За эхнийх нь болохоор eye cream-ийн нүдний доогуур зөвхөн тос юм шиг байна. Eye cream гэж бичсэн байна. Энийхнийх нь. За дараагийнх нь болохоор cleansing balm ийм хоёр хэрцэгтэй. Ийм бүтэц төрсэн байна. Тэгээд эдрийг ерөөсөө хэрглэж үзээгүй задлаачгүй байгаа. Тийм болохоор ийм байна. За бас нэг ийм бүтээгдэхүүн тос байна. Тэний ямар ч хэсэн бүтээг ин unboxing хийгээд гаргаарал. Тэнгэрд аягүй болсон серумуд ирсэн билээ. Ингээд өөр нэ агууламжтай. Тэгээд үйлчлэх гэн өөрөөр. За энэ болохоор эхний хоёр серум нь энэ нэг ногоон гүтэ, энэ нэг булбар шарын гүтэ. Тэгээд юуных нь гэдгийг нэг сайн мэдэхгүй юм учраас тайлбарыг нь дотор нь нөгөө нэг монгол тайлбар нь байдаг хаа би тэгж бодож байна. Тэдний био баланс гэдэг шинэ бүтээгдэхүүн одоо яг шинэ бүтээгдэхүүний юм бэлээ. Би тэгж ойлгоод байгаа. Тэгээд энэ аюулт бас адилхан энэ болохоор бас серум ягаан гүтээс ихрэн гүтээ. Тэгээд энэ серумуудынх нь нёгийг нь задлаг чи нёгийг нь задлчих юм бол бусад гурван нугаас ойлгомжтой болчихно. Оо айгуу том юм биш. Би уг нь айгуу жижигхэн гэж утсан чинь ийм бас энэ дэ цэгрэн гүтээ ийм юм байна. Нилээн том. Манай ээж чи чадчих гэж дуугаад байна. За тэгээд ингээд үзье. Серумны үнэр байна. Тэгэхээр энэ сүлийнх нь энийг болохоор би угаасаа хэзээний хэрэглээд үзсэн. Салмон юу ампул. Энэ надад өмнө нь надад өгчсэн бас. Тэгэ энийг нь би яг салмон төвөнд үзсэн юм бол яаж байгаа юм бол би сайн мэдэхгүй байна. Өмнөх нь ямар эслэлийг нь мартчихэж ямар ч зөв одоо би угаа хэрэглэж байгаа. Яг энэ нөгөө дотроо ингээд 10 ширхэг яг ийм жижиг тариа шиг хэлбэртэй ампултай. Тэгээд 3 хувааж хэрэглэдэг. Хэрнээс 30 өдрийн хэрэглээ юм бэлээ. Тэгээд өдөр болхон 3 хуваагаар хэрэглэнэ. Дотор 10 ширхэг байдаг. Тэрнийг сарын хэрэглээ. Тэр дараагийн сарынхаг надад явуулсан байна. Ямар ч эсвэл Flame Store-ос ийм их 4 ампул, 1 тост, 1 cleansing balm, тэгээд 1 eye cream. Яг ампултай ингэж явуулсан байна. Баярлалаа. За тэгээд дараагийнх нь болохоор сүүлдээ би бүр амар их бэлэг аваад байгаа. Тэгээд за дараагийнх нь болохоор надад Good Energy Life-аас ирсэн. Good Energy Life-ыг хэрвээ та нар мэддэг бол Instagram нь энд байна. Энэ болохоор манай Ninja гэдэг найзын явуулдаг бизнес. Тэгээд бид нар угаасаа нааштай айгүй удаан хамтарч байгаа. Би бүтээгдэхүүнээс нь бас айгүй дуртай. Тэгээ ер нь хамтардаг. За эхнийхэн бүтээгдэхүүн нь болохоор надад ийм пептид явуулсан байгаа. Энэ пептидний гол орц найрлаг үүшмүүдийг нь би хажуудалд үлдээж өгье. Тэгэхээр ярих юм бол айгүй урт юм болно. Тэгэхээр та нар тоглож байгаа уушаарай. Энэ пептид байгаа. За дараагийнх нь болохоор энэ сэлент юм уу? Бага тийм шар олон цэгэр өгтэй сэлентэн мөөг нь яадаг вэ гэдэг нь би бас энэ хажуудалд танарт гаргаад ирье. Тэгээд танаар цогцоож байгаа дуушаарай. Хүний биед аягүй хэрэгтэй шинэ тэжээлүүдийг агуулсан байдаг. За тэгээд сүүлийнх нь болохоор энэ Good Energy Life-ийн гол бүтээгдэхүүн болох төгс хоол байгаа. Энэ болохоор 43 нэр төрлийн ногоо жимсийг агуулсан байдаг. Хүний биед хэрэгтэй бүх ногоо жимсийг агуулсан учраас өдөртөө нэгийг юм уу, өглөө өдөр оройд хоолны өмнө сүлжээг хоол орлуулж хэрэглэхэд айгүй тохиромжтой. Ер нь л би дэглэм барьдаг байхдаа өглөө болт оройныхоо хоолыг нь төгс хоолоор орлуулдаг гэсэн. Тэгээ ер нь л өдөртөө хоол иддэг гэсэн. Тэгээ одоо болохоор яг нөгөө нэг хоолны дэглэм рүү орсон учраас тэрийг идчихэ. Энийг болохоор өглөөнийхөө хоолыг орлуулж авсан. Тэгээ нийтдээ надад ингээд 14 хоног хэрэглээ явуулсан байна. Тэгээд баярлалаа. За тэгээд гэрте орж ирээд айгу их мэрчлээ. Тэгээ өнөөдрийн влогтой хамт байсан та нартай маш их баярлалаа. Сонирхолтой байсан гэж найдаж байна. Тэгээд миний журнал Асын Аранд YouTube дээр баг өдрө алган влог хийх гэдэг юм байгаа. Тэгээд тэрэн дээрээ би яаж өдрө алган хийх вэ гэхээр яг нөгөө нэг эдитер аваад тэгээд зураглаач аваа тэмдэхүү байлаа. Айгу томор ажиллая гэж харсан. Тэгээ та нарт ч гэсэндээ тэдэр нэг үу таалагдах байх. Instagram дээр ч гэсэндээ өдөр болгон контент оруулж яхаар ер нь бол явах болно. Тэгээ дараагийн влогтай влогоор
уулзцгаая. Дараагийн блог бараг маргааш нөгөөдөр нөгөөдрийн маргааш аль нэгэнд нь орчих байх. Тэгэхээр би өнөөдөр хоёр блог хад бичсэн. Тэгэхээр маргааш гэсэн блогуудаа бичиж явна. Тэгэхээр айгүй их ажилтай байх болно. Тэгэхээр та бүхэн дээртээ бүгдэнтэй хамт байгаарай. Тэгээ миний сурах subscribe хийж амжаагүй байгаа хүмүүс бол энэ доор subscribe гэсэн товч байгаа. Тэрийг дараарай. Тажилтлагын хоёуд арах юм бол тэн шинэ видео орох тусам notification очих болно. Алгасэлгүй үзэж байгаарай. Тэгээд миний Instagram бас энэ чинь гарч ирнэ. Та бүхэн follow хийж болно. Тэгээд гой гой сонирхолтой контентууд хүргэхийг, story-одтой өдөр болгоо уулзахыг хичээдэг. Тэгэхээр миний Instagram бол YouTube дээр цуг байгаарай. Тэгээд дараагийн удаагаар уулзъя. Баяртай. Сайн уулзъя.